Сайн хааны жил олох цорын ганц шалгуур. Юуны өмнө дэргэдэнд байхад тухтай хүн. Энэ бол хамгийн чухал зүйл. Эхлээд сандарч, догдолж, түүнийг бүсэн хүлээж, дараа нь илүү дасаж, дотносож, хамт байхад тайван мэдрэмж төрдөг. Энэ хүнд итгэж, намайг хүндэлж чадах хүн гэдгийг нь мэдэрч, түүнтэй хамт байхад өөрийгөө аюулгүй гэж боддог. Аюулгүй бааз гэж ийм л байдаг. Сайн эцэг бол үр хүүхдийнхээ аюулгүй байдлын үндэс байдаг. Үүний нэгэн адил сайхан хос, сайн хань гэдэг юу юунаас илүү хамттай байхад тайван амгалан байх явдал юм аа. Энэхүү эндэ гэж хэлэхэд өөрийн түрхдэг зохины тосыг та бүхэндээ танилцуулъя. Нүдний эргэн тойрон түрхдэг, өнхөрдөг, зэвэрдгүү ган хошуутай серум нь зөгийн бал, зөгийн жилийн ханд, байгалийн гаралтай чийгшүүлэгч найрлага болон ниацинамид, ретинол зэрэг чийгшүүлэх найрлага агуулсан энэхүү серум нь хуурайшилтанд өртөмтгий нүдний орчмын арьсанд маш сайн шингэж чийгшүүлдэг. Зохины хөгшрөлтийн эсрэг маш сайн арчилгаа болж өгдөг. Шөнийнх нь таныг унтаж байх хооронд нүдний эргэн тойронд гарсыг чийгшүүлж толгор болгодог. Хэрвээ та авахыг хүсвэл Эрцая Facebook Messenger-тэй холбогдоорой.